За сайн бацгаана уу. Өнөөдрийнхөө хичээлээр хэдүүлээ цахим шилжилт гэж юу вэ гэдэг ойлголтыг авах байгаа. Улаанбаатар хотын гэр хорооллыг хөгжүүлэх, хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөрийн хүрээнд хэрэгжиж буй ковид цар тахлын үед бичил жижиг дунд бизнес эрхлэгч нарыг дэмжих нь төслийн сургагч агш Уянга байна. За сүүлийн жилүүдэд ерөн цахим шилжилт гэдэг үгийг бид нар нэлээд сонсох болсон тий. За магадгүй цахим шилжилт маань юм хол их хэцүү ч юм уу, их техник, технологи их орж ирсэн. Бид нар бизнесдээ ч юм уу амьдралтаа хэрэгжүүлэхэд хүндрэлтэй гэж та нар маань бодож иж магадгүй. Тэгвэл хэдүүлээ нэг 2 секунд, 3 секунд бодоод үзье. Цахим шилжилт гэж юу вэ? Та цахим шилжилт гэж юу гэж ойлгож байна вэ? За тэгэхээр цахим шилжилт юу вэ гэд хэдүүлээ тодорхойлтыг хараад үзье. За Нидерланд улсад байрладаг удирдлагын хөгжлийн институтүүд юм байна. Тэгээд тэд нар болохоор яг энэ цахим шилжилттэй, цахим шилжилтийн үед удирдагч нарыг бэлтгэх юм олон сургалтын курсүүдтэй. За тэд нар юу гэж тодорхойлсон байгаа вэ гэвэл яг бизнесийн хувьд цахим шилжилт гэдэг нь дижитал технологиуд болон бизнесийн шинэ загварт суурилсан компанийн ашигт ажиллагаа, үйл ажиллагааны өгөөж, үр ашгийг нэмэгдүүлэх юм байгууллагын өөрчлөлт юм аа гэж тодорхойлсон байгаа. За тэгвэл Америкийн Salesforce гэдэг юм маркетингийн том бас судалгааны компаниуд их те. За тэднийх болохоор цахим шилжилт гэдэг нь хувьсан өөрчлөгдөж буй бизнес зах зээлийн хэрэгцээ шаардлагуудад нийцүүлэхийн тулд цахим дижитал технологиудыг ашиглан шинэ бизнес процесс, соёл, үйлчлэгчийн сэтгэгдлүүдийг бүтээх, эсвэл өөрчлөх үйл явцыг хэлнэ гэж тодорхойлсон байгаа. За тэгэхээр энэ тодорхойлтуудаас ингээд харахад дижитал технологиуд, цахим технологиуд гэдэг юм угуд гарч ирж байна. Тэгвэл юуг дижитал, цахим технологи гэдэг юм болоо? За цахим технологи гэхээр ерөнхийдөө юу хэлдэг вэ гэвэл өгөгдөл үүсгэх, хадгалах, эсвэл боловсруулах юм цахим хэрэгсэл, систем төхөөрөмж нөөцийг хэлдэг гэж тэгж байна л да. За тэгвэл жишээнүүдийг аваад үзэх юм бол бид нарт илүү ойлгомжтой болно. Компьютер, гар утас, интернет, олон нийтийн сүлжээ, онлайн тоглоом, аппликейшн, хэмэл оюун ухаан энэ бүгдийг дижитал технологи гэж ойлгож болно. Ягаад гэвэл тэнд өгөгдөл үүсэж идэг, тэр өгөгдлүүдээр дүн шинжилгээ хийх боломжтой, хооронд нь холбох боломжтой байдаг, бас хадгалаад одоо бизнестэй ашиглах юм боломжтой байдаг юм байна. Тэгэхээр одоо технологи гэдэг нь бид нарт ойлгомжтой болоод ирлээ те. За тэгвэл одоо бидний эргэн тойронд бизнесийн үйл ажиллагаанд цахим технологиг хэрхэн ашиглаж гин вэ гэдгийг хэдүүлээ бодоод үзье. За өмнө нь бид нар интернет банк те, мобайл банк гарч ирэхээс өмнө банкаар үйлчлүүлдэг байснаа нэг эргээ санаа л да те. За мөнгөн гүйлгээ хийх ч юм уу, эсвэл хадгаламжийн данс нэх. Энэ бүгдэд бид нар банкн дээр очиод маш урт очерт зогсоод те, бараг хэдэн цагаа үрээд ингээд тэр нэг төлбөр тооцоогоо хийдэг байсан бол одоо бид нар гар утсаа аваад хэдхэн минутын дотор хэрэгтэй гүйлгээгээ хийж болж байна. Хадгаламжийн данс, шин дансууд ч гэсэн ерөнхийдөө нээж болж байна те. За альсвал дээр үед архив ч юм уу те бичиг баримтаа бид нар хэрхэн хадгалдаг байсан бэлээ дээ те. Зөндөө олон цаас ашиглаад тэрийг ингээд үсгийн дараалалаар нь хадгалдаг ч юм уу. Дээрээс нь тэндээсээ ингээд бичиг баримт хаахад ямар хүндрэлтэй байдаг гэсэн бэлээ. Тэгвэл одоо бид нар компьютер дээрээ бичиг баримтаа хадгаллаа гэхэд хайлт руу н ороод үгээ бич тэр одоо файлынхаа нэрийг бичгээд бид нарт компьютер маань тэр файлыг маань гаргаад өгч чинь. Тэгэхээр энэ цахим шилжилт маань бидний амьдралд аль үрээний ороод ирсэн бид нар хэрэглээд үр өгөөжийг хүртээж явж байгаа юм байна. Тэгэхээр айх ч юм уу те одоо мэдгүй чадахгүй гэсэн юм биш. Бид нар үрээ гар утас, ухаалаг гар утсаа ашиглаад интернет банк ашиглаад сурчсан байна. За компьютер, гар утсаа бизнестэй нэлээд ашиглаж байгаа учраас бид нар энэ цахим шилжилт рүү орчихсон явж байна. Тэгвэл одоо бид нар энийг хэрхэн илүү сайн ашиглаж, илүү их үр өгөөжийг бий болгох вэ гэдэг тал дээр л одоо өөрсдийнхөө ур чадвар мэдлэгийг жохон нэмэгдүүлэхэд л болохоор байгаа те. За цахим шилжилт нэвтэрснээр цахим технологиудыг бид нар үйл ажиллагаанд идэвхтэй ажилладаг болсноор бизнесийн загваруудад бас өөрчлөлт орж ийн. Маркетингаа хэрхэн хийх вэ? Олон нийтийн сүлжээг бас бид нар ашиглаж ийн. Борлуулалтаа дэлгүүрээсээ гадна бас ингээд олон нийтийн сүлжээгээр хийж болж байна. Альсвал бүр дэлгүүргүй гэртээ бүтээгдэхүүнээ үйлдвэрлээд олон нийтийн сүлжээ Facebook-ээрээ бид нар дамжуулаад бас борлуулалтаа хийж болж байна
За тэгээд энэ бүх юмд энэ мэдээлэл өгөгдөл ингээд илүү бий болсноороо ямар өөрчлөлт гарч байгаа вэ гэдэг юм бол хэрэглэгч бол хаан гэдэг маань бүр шууд утгаараа хэрэгжиж байна. Яагаад гэвэл хэрэглэгчд маань одоо интернетэд холбогдсноороо олон нийтийн сүлжээнд орсноороо мэдээллийг маш хурдан авдаг болсон байна те. Интернетийн хэрэглээ өссөн гэж юм, гар утасны хүртээмж нэмэгдсэн. За тэгээд ер нь харилцаа холбоо маш хэлбэрхэн болчихсон. Тэгэхээр хэрэглэгч илүү мэдээлэлтэй, илүү олон сонголттой юунийгээ дагаад илүү их эрх мэдэлтэй болсон байгаа. Тэгэхээр энийг бид нар яаж ашиглах вэ? Тэгвэл бид нар энийг бас харилцаа холбоогоо энэ эрх мэдэлтэй болсон хаан хэрэглэгчтэйгээ харилцаа холбоогоо сайжруулахдаа тэд нартаа илүү сайн хүрэхтэй бид нар энэ цахим шилжилтийг, технологиудыг ашиглах боломжтой болох нэ. За тэгвэл өнөө үед энэ хэрэглэгчд маань ямар хүлээлттэй байд юм бэ гэдэг юм бол бид нарыг хизээд нээлттэй байхыг хүсдэг. За жишээлбэл бид нар цахимаар борлуулалтаа хийдэг байлаа гэж бодъё те. Facebook дээр хуудасаа үүсгээд тэндээ бүтээгдэхүүнээ тавиад борлуулалтаа хийдэг байх юм бол хэрэглэгч бид нарыг 24 цагийн турш хариу өгдөг юм нээлттэй байхыг хүсэж байна л да. Ялангуяа одоо цагт хүмүүс ингээд өдөр нь ажилдаа яваад оройн нь ингээд гэр бүлийнхэнтэйгээ цагийг өнгөрүүлээд яг унтахынхаа өмнө ч юм уу 10 цагийн үед ч юм уу нэг уцаа авахчаад нэг тийм юм худалдаад аваад үзье да гэд ингээд ордог байхаа. Тэнгүүтээ ингээд чатаар ч юм уу бичдэг те. Энэ бүтээгдэхүүн чинь байгаа юу? Ямар үнэтэй юм? Альсэл хүргэлт хийх үү гэх мэтчлэн мэдээллүүдийг бид нараас асуудаг. Тэгэхээр бид нарыг оройн цагт ч гэсэн хариу өгдөг нээлттэй байгаасаа гэдэг юм хүлээлттэй болцсон байна. За тэгээд нөгөө оройн цагаар ч гэсэн нээлттэй хариу өгдөг гэдэг маань бид нарыг бас төрхөн шуурхаа мэдээлэл өгдөг байхыг хүсдэг болчихсон байна. За тэгээд мэдээлэл маань хэлбэр ойлгомжтой байхыг хүсэж байна те. Хэрвээ одоо манай пэйж руу орж үзээд мэдээллийг маань ойлгоогүй бол өөр бусад пэйжүүдтэй ижил төстэй үйлчилгээ, бүтээгдэхүүн үзүүлдэг те. Пэйжүүд рүү ороод адилхан мэдээллийг авах боломжтой учраас бид нар илүү хэлбэр ойлгомжтой байж энэ өрсөлдөөнд одоо илүү товоож гарч ирэх нэ. За тэгээд хаанаас ч хандах боломжтой, гар утаснасаа, ажил дээрээсээ ханаас хандах боломжтой байхыг ингэж хүсдэг болсон байна. Тэгэхээр түрүүний жишээн дээр ярьсанчлан ер нь бол цахим шилжилт хэрэгжснээрээ цахим худалдаа хэрэглээ маш их нэмэгдсэн байгаа. Дэлхийд даяарх нийт жижиглэнгийн худалдааны 20% нь ерөнхийдөө бол цахимаар хийгддэг болсон байна гэдэг судалгаа гарсан байгаа. Тэгээд энэ тоон бол ингээд жилээс жилд эрчимтэй өсөх юм байна гэдэг бас юм тооцоо судалгаанууд гарсан байна. Ялангуяа ковид цар тахал бас энэ шилжилтийг их хурцсгаж өглөө. Энэний хүрээнд бас цахим худалдаа маш их нэмэгдсэн байгаа. Тэгэхээр хэрвээ бид нар бүтээгдэхүүнээ битээр дэлгүүрээр борлуулдаг бол бас цахим худалдаа руу одоо шилжих юм хэрэгцээ шаардлага гарсан байна. За тэгээд нэг талаасаа хэрэглэгч бид нараас одоо ингээд хэлбэр нээлттэй цахим байхыг хүсэж байгаа бол нөгөө талаасаа энэ нь бид нарт бас давуу талыг өгч байна. Ягаад гэвэл энэ хэрэглэгч нарын мэдээлэл өгөгдөл бид нарт бас ингээд хүртээмжтэй болчлоо те. Тэгэхээр одоо тухайн хэрэглэгч маань ямар арз майрын хувц хүмүүстийн ч юм уу альсвал ямар сонирхолтой гэдгийг бид нар ингээд шууд холбогдож харилцсанараа олж авч байна. Дээрээс нь бид нар өрсөлдөгч нарынхаа мэдээллийг ч гэсэн хэлбэрхан олох боломжтой боллоо. Энэ зах зээлийн манчиг хандлага хаашаа явж гин гэдэг мэдээллийг бас интернетээс олоод авах боломжтой болж байна. Бас маш олон онлайн сургалтууд бий болсон байна. Бид нар YouTube руу ороод өөрт хэрэгтэй бас одоо мэдгүй зүйлээ ч гэсэн хайгаад олоод судлаад сурах юм боломжийг бас бид нарт өгч байна те. За тэгээд бизнесийн хамтрагчаа хайхтаа ч гэсэн ерөнхийдөө сүүлийн үед бол Facebook-ыг жишээлбэл маш их хэрэгэлдэг болсон байгаа. За дээрээс нь бизнес эрхлэгч нарын маань хувьд хамгийн чухал зүйл нь юу байдаг вэ гэвэл борлуулалт байдаг те. Борлуулалтаа бид нар хэрхэн нэмэгдүүлэх вэ? За борлуулалтаа байх юм бол бид нар цаашлаад бизнесээ орлоготой болно. Орлоготой болсноороо бид нар бизнесээ өргөжүүлэх боломжууд ингээд өөрөө нэгдчихин байгаа нь те. За тэгвэл борлуулалтын өвөл үр гэдэг ойлголт байдаг. Эхний ээлжинд бид нар өөрийнхөө бизнесийнхаа бүтээгдэхүүн үйлчилгээнийхаа мэдээллийг аль болох олон хүнд ингээд өгөх ёстой те. Энэ нь болохоор манай өвлөрийн дээд хэсэг байгаа. Аль болох олон хүн мэдээлэл авснараа тэр дундаас арай бага хэмжээний хүн манай бүтээгдэхүүн үйлчилгээг сонирх нь тэндээс арай бага хүн худалдан авч үздэг юм билүү гэдэг шийдвэрийг гаргана.
Тэгээд арай бага хүн үйлдэлээ хийж худалдан авалтаа хийгээд за тэгээд тэндээ захиад доошлоод арай цөөхөн тооны хүн манай үнэн үйлчлүүлэгч болно. Тэгэхээр үнэн үйлчлүүлэгчийнхаа тоог нэмэгдүүлэх. За худалдан авалтын тоог нэмэгдүүлэхийн тулд бид нар юу л өөрийнхөө одоо энэ дээд хэсгийг буюу мэдээлэл түгээлтэн дээр анхаарч энийг юм мөргөн байлгах нь их чухал байгаа. Тэгэхээр энэ дээр бид нар энэ олон нийтийн сүлжээ, хайлтын систем гэх мэт энэ цахим технологиудыг ашиглах ийм хэрэгтэй байх нэ. За тэгээд энэхүү сургалтынхаа хүрээнд бидүүлээ QR код хэрхэн үүсгэх талаар одоо зааж өгье. За одоо жишээлбэл за нэг бизнес байлаа. Тухайн бизнесийнхаа нэрийг одоо бид нар ингээ оруулаад Facebook дээр пэйжтэй буюу хуудастай болцсон байгаа. За тэгээд та хүнд хэлнэ. За та манай пэйжээр ороод үзээрэй, мэдээлэл байгаа шүү гэж хэлнэ. Нөгөө хүн ингээ хайна. За магадгүй нөгөө хүн чинь буруу бичин. За хайгаад олохгүй байх магадлал өндөр. Хэрвээ QR код байх юм бол тухайн хүн маань QR кодыг уншуулад янз бүрийн юм бичихгүй, хайхгүйгээр шууд л танаа одоо пэйж рүү таны мэдээлэл хүссэн мэдээлэл рүү чинь яваад орчиж байгаа учраас QR код бол сүүлийн үед маш их хэрэглэгдэж байгаа. Бас энэхүү хайлтын ажлыг бас маш их хөнгөвчлж байгаа. За дээрэс нь нөгөө юулуурийнхаа дээдлийн одоо мэдээлэл түгээх гэдэг хэсэгт өргөн ашигладаг болсон юм хэрэгсэл байгаа. За тэгээд энэ доор видеоныхаа доор бид нар QR код үүсгдэг сайтныхаа линкийг оруулчихна. Тэгэхээр та нар маань линкэн дээрээ дараад бас өөрийнхөө хүссэн мэдээллийг QR код болгон хувиргах юм боломжтой байгаа. За тэгэхээр ер нь аль ийм мөн төлбөргүй ашиглагддаг хэлбэрхэн QR код үүсгдэг нэг сайтыг хуваалцъя. Энэ нь болохоор qrcodegenerator.com гэдэг байгаа. За тэгэхээр хэдүүлээ энийг та нар маань болохоор шууд линкэн дээрээ дараад орчин. За багш нь болохоор ингээд юуруугээ хайлтын систем руугаа оруулаад үзье. Тэгэхээр ингээд нэг юм сайт руу бид нар орчлоо. За тэгээд энэ дээр болохоор ерөнхийдөө бид нар пэйжийнхаа жишээлбэл пэйжэн дээрээ юу үүсгье гэдэг юм бол QR код үүсгье гэд үзье те. За тэгэхэд бол би ихлээр бас өөрийнхөө пэйж руугээ ороодохыг байгууллага маань бас бусад бизнес байгууллагатай адилхан пэйж Facebook пэйжийг их ашиглаж мэдээлэлээ тараадаг байгаа. За тэгэхээр Facebook пэйж дээрээ хэдүүлээ QR код үүсгээд үзье. За тэгэхээр одоо компьютераас хэрвээ орох юм бол энэ дээр угаасаа линк маань байгаа тий. Тэгэхээр би энэ линкээ хулаал копидол тэгэл энэ линкээ оруулаарай гэсэн хэсэгт ингээ оруулахад л ерөнхийдөө ол манай QR код үүсчихэж байгаа байхгүй юу? За тэгэхээр энэ доор ингээд энд шууд QR код маань үүсчихэж байгаа. Энийг бид нар энэ доошо харсан суман дээр дараад за тэгээд манай Facebook хуудас за хуудас гээд ингээд хадгалахад ингээд миний QR код бэлэн болчихж байгаа. Ингээд зургийн хэлбэрээр би энийг хадгалчлаа. Тэгэхээр би энийгээ дараа нь юун дээрч бас л хуулж тавиад ашиглах боломжтой болж байгаа байхгүй. Нэрийн хуудсан дээр тавьж болно. Бүтээгдэхүүнийхээ шошгон дээр ч юм уу, айлсвал байгууллагынхаа брошюрн дээр ч юм уу те. Ямар мэдээлэл, ямар сувгаар дамжуулж олгож болох вэ? Яаж ашиглах боломжтой. Тэр байтугай та гар утсан дээрээ ингээ хадгалаад, зургийн хэлбэрээр хадгалаад тэгээд бусад хүмүүст одоо манай пэйж руу ингээ ороорой гэдэг ингээ QR кодоо үзүүлэхэд нөгөө хүмүүс маань гар утсаараа уншуулаад танаа пэйж руу шууд орчин гэсэн үг байгаа шүү. За хэрвээ гар утснаасаа орох юм бол нөгөө пэйжнийхаа доотлын за өөрийнхөө ч юм уу нүүр Facebook-ийнхаа нэг юуруу ороод нөгөө URL код авна гэдэг дээр дарахаар болцдог байгаа. Тэгэхээр энийг бас хэдүүлээ үзүүлье. За тэгээд өөр та бүхэн маань ямар энэ цахим шилжилттэй холбоотой мэдээллүүдэн за жишээлбэл Facebook пэйж, бизнесийн пэйж хэрхэн үүсгэх вэ гэд те ийм сургалтууд бол YouTube дээр байгаа. Тэгэхээр бас энэ видеоныхаа доор тэр сургалтуудын линкийг бас бид нар та бүхэнд оруулъя. Тэгэхээр та нар маань бас тэндээс танилцаад, суралцаад өөрийнхөө бизнест хэрэглээрэй гэж зөвлөхөөр байна.